өнөөдрийн сэдв өөрчлөлт. За өөрчлөлт гэдэг нь бидний төлөвлөгөө дельта хэсэг тэмдэглэдэг. За энэ дельта маань ямар ч юм бэ гэхээр энэ бол файндаас хасах энэ шүү дээ. Эцэс нь анхныхыг хаснаа гэсэн. Эцэс нь анхныхыг хасна. Тэгвэл бид нар ямар нэг дельта А гэж байна. Дельта А гэх юм бол энэ А файндаас хасах А энэ шүү. За энэ зүйл бид нар А-гийн өөрчлөлт гэж үзсэн. За эцэс нь анхныхыг хасна. За тэгэхээр бид нар энэ дельта гэсэн тэмдэглэгийг маш бага буюу тэрүүл хүмүүсийн бодлож бидний нэг Т гэсэлтэй өгч. Т гэсэл. За тэгвэл эндээс би энийг юу гэж хөвгөлээ? Т А гэх маань А файлаас хасах А имиж. За бид эндээс А имижийг А гэсэн тийм. За ингэж үзэх юм бол юу гэж хөвгөлээ? Т А файлаас хасах А гэдэг нь бол анхны гэсэн утгатай байна. А F гэх юм бол А файл буюу эцсийн. За тэгээд энд тэгвэл А файлыг болох юм бол А файлыг болвол эндээс юу болох вэ? А дээр нэг нь Д болно гэсэн. А дээр нь Д. За өөрөөр юу болох вэ гэхээр бид нэр А-гийн өөрчлөлтийг олох юм бол А-гийн өөрчлөлтийг нь өөрөө А файлаас хасна А гэж. Тэгвэл бид эндээс 2 тооны үржүүрийн өөрчлөлт юм байна. 2 тооны үржүүрийн өөрчлөлт. За юу болох вэ? R-ийн B-ийн өөрчлөлт юм байна. За тэгэхээр юу болж байгаа вэ? 2 тоон үржүүлээд эцсийн утгаас нь 2 тооны үржүүрийн анхны утгыг хаснаа гэсэн үг. За ингээд бодох юм бол B гэсэн тоо чи өөрөө юу байгаа вэ гэхээр B файл гэх юм. B дэрэнхэн D B гэсэн үг. За тэгвэл ийм ямар хэлбэрээр бичдэг вэ гэхээр А файл B файлын үржүүрээс хасах нь анхны А B-ийн үржүүрээр гэсэн үг. Энэ юм бичдэг. Үржүүрийн өөрчлөлт. Тэгэхээр эцсийн үржүүрээс анхны үржүүрийг хаснаа гэсэн үг. За эндээс ингээ хасах юм бол юу болох вэ гэхээр А файл гэдэг маань юу болох вэ гэхээр А дээр нөхөн дээр авч. Энийг үржүүлэх B файл гэдэг нь нөхөн тэр хасах нь А-гийн үржүүр. За эндээс гişүүн үржүүлэлт үржүүлээд бодох юм бол А-гийн үржүүр гарч ирнэ. А ДБ нөхөн Б Д А нөхөн Д А ДБ хасах нь А болно гэсэн үг. За эндээс юу болж байгаа вэ? А-гийн үржүүр энэтэй орооч. За эндээс Д А гэдэг бол А-гийн өөрчлөлт, ДБ гэдэг бол Б-гийн өөрчлөлт. Энэ хоёр хэмжигдэх юм байна. Энэ А гэдэг тогтмол тооны хязгаар бол олон дахин бага. Буюу бараг тэрүүд хэмжсэн. Тэр энэ маш бага тоонууд маш бага тоогоор үзүүлэхээр энэ бүр бага тоо болох үнийг бараг тэг үзэж байна. За эндээс Д А Б тооны үржүүрийн өөрчлөлт маань юу болох вэ гэхээр А Б-ийн өөрчлөлтөөр үржүүлнэ. Б А-гийн өөрчлөлтөөр үржүүлсэндээ тэгж байна гэсэн үг. За энийг бид нэг харах юм бол нэг үржүүрийн боловсрол гэдэг гараад ирэх юм. Тэгвэл ноодор ямар вэ? А-г B тоо. За B тоо авах юм бол эндээс юу болох вэ гэхээр А файлыг B файл хаваад хасах нь А-гийн анхны утга B-гийн анхны утгыг хасч өгнө гэсэн үг. Тэгэхээр А B тооны ноодорын өөрчлөлтийг олгож байгаа бол бид нар А B тоог эцсийн утгыг хуваагаад хасах нь А B-гийн ноодорын анхны утгыг хасч өгнө гэсэн үг. За эндээс А файл чи юу болох юм бэ? А файл нь болохоор
А тэнийхэн D авсан. А тэнийхэн D А. B файн зүйл болох гэсэн. B тэнийхэн D хасах нь А. За энэ оцгонд яг тэр бид нар ижил хуваах. За ижил хуваах юм бол энэ дээр B хуваах энэ дээр B тэнийхэн D хуваах. За тэгэхээр ижил хуваахтай болно. За ижил хуваах нь болох гэхээр B квадрат нөхөн B B байна. Ингээд болж байна. За тэгээд ингээд энийг үржүүлэх юм болох гэж. А B нөхөн B B А. За энэ хасах тэмдгээр энэ гишүүн бүлэг үржүүлэх гэсэн үг. Хасах нь А B хасах нь А D B байна. За эндээс энэ хоёр бол арчин. За эндээс юу гарах вэ? B B А хасах нь А D B. За хуваах нь B квадрат B D байна. За бид эндээс B квадратыг хаалтаас гаргах юм бол энэ болохгүй юу? Энэ DB гэдэг тоо хэмжигдэх юм бол энэ B-ийн хэмжүүд бол олон дахин бага учраас энэ номдрыг бид бараг тэг гэж үзэж болно. За эндээс тэгэхээр юу болж байгаа вэ? B D A хасах нь A D B баах нь B квадрат байна гэсэн үг. За энэ бол бидний хувьд бол A B тооны номдрын өөрчлөлт болоод байна гэсэн үг. За тэгвэл бид дурын тохиолдолд ямар нэгэн функц тэр функцийн хэдүүлээ юу болох вэ? За D A X M зэрэгс үүсэлтэй байна. За эндээс A гэдэг коэффициент, M гэдэг коэффициент хувьсгчин юм гэхээр X гэсэн. За тэгэхээр эндээс ингээд үсэх юм X гэдэг чинь өөрөө юу болох вэ? За эндээс бид юу бодох вэ гэхээр A X гэх нэмэх D X гэдэг чинь юу болж байна? Эцсийн утга. Эцсийн утганы юм зэрэг. За энэ чинь юу юм гэхээр X final болж байна гэсэн. X final-аас хасах нь анхны утга чинь буюу AX-ийн юм зэрэг. За тэгээ эндээс хэдүүлээ А хатнаас гаргах юм бол А хэмжих нь тустай байж болно. Тэгэхээр бидний энэ бодлоор энэ А-г шууд өгсөн гарч болно гэсэн. Юу болж байгаа гэхээр энэ маань бол А D X-ийн M зэргийг бодсонтой гэж хэлэх юм байна. Яг үгээр эндээс А хатнаас гарч юм бол А X-ийн DX-ийн M зэрэг хасах нь X-ийн M зэрэг байна гэсэн үг. Ингээд бодоход бид эндээс үжигдхэн А бол халтна D-гээс бол гаргаж ирэх болно. За эндээс энэ нь бол ингээд M зэрэг бодоход бол энэ бол биномийн задраа гэж байдаг. Биномийн задраагаар бол энэ бол дурын ийм зэргүүдийн болохоор маш олон гишүүнт болоод хөрвөрчдөг. За тэгвэл бид энийг ингээд авах юм бол юу авах вэ гэхээр А үжигдхүүнээс гарсан байгаа. За тэгэх юм бол X-ийн M зэрэг нэмэх нь X DX DX-ийн M-с хасах нэг зэрэг. За гэж чимдээд эндээс цаашаа маш олон M зэрэг буюу M зэрэг нь бол цаашаа маш олон иргэх бол авч тийм. Энэ DX-ийн цаашаах иргэнүүд нь DX-ийн квадрат, DX-ийн куб гэх M зэрэг хүртлээр явчихдаг. За ингээд явчих юм бол эндээс цаашаах хэмжигдэхүүнүүдийг бид нар олон дахин багтаж үзээд нэгсний ийм хэмжигдэхүүнүүдийн задаргааг цаашаа бичихгүй авчиж байгаа. За эндээс бол цаашаа бол биномийн задаргаа гэдэг нь бол задлаа авчиж байгаа. За эндээс хасах нь юу болж байгаа гэхээр энэ бол маш олон зүйлүүд байна. Тэгэхээр ийм хэмжигдэхүүнүүд нь бүгд тэрүүл тэмцсэн баг. Тэгэхээр энэ DX-ийн квадрат, DX-ийн куб, DX-ийн дөрвөн зэрэг гэж явж учраас. За тэгээд хасах нь AX-ийн ийм зэрэг ингэж. А тэгээ А хатас гаргасан чинь
x-ийн m зэрэг үлдэж байна. За эндээс x-ийн m зэрэг x-ийн m зэрэгтэй угаалдаг. За эндээс юу болж байгаа гэхээр тэгээ a x-ийн m зэргийн өөрчлөлт нь болохоор a x-ийн m-с асах нэг зэрэг хүч нь dx байна гэсэн үг. За бид одоо жишээ авах. За ямар нэгэн d2x-ийн квадрат гэсэн тэгшлэгийн өөрчлөлт бол. За функц гэж юм. За эндээс юу болох вэ гэхээр 2 угшаа гараад гэж болно. Яг л ингээд задлахад 2 өөрчлөлт байхгүй. Тэгэхээр 2 dx-ийн квадратын өөрчлөлттэй үзье. За эндээс юу болох вэ гэхээр x дээр дараагийн өөрчлөлт нь юу болох вэ гэхээр 2-ыг үржих нь ямар нэгэн x-ийн файлын квадратаас хасах нь x-ийн анхны квадратыг хаснаа гэсэн үг. За x файл нь юу болж байгаа вэ гэхээр x файл нь бид x дээр нэг dx болчихно гэсэн үг. За ингээд бодох юм бол энэ нь юу болж байгаа гэхээр 2-ыг үржих нь x дээр нэг нь dx-ийн квадрат хасах нь x-ийн квадрат юм биш гэсэн үг. За эндээс ингээд бодох юм бол энд квадрат зэрэг задлах нь. За тэгэхээр 2-ыг үржих нь x-ийн квадрат нэмэх нь 2x dx. За тэгээд нэмэх нь dx-ийн квадрат хасах нь x. За энэ бол. За эндээс x квадрат болоод чинь. За энэ dx-ийн квадрат гэдэг бол энэ хэмжигдэхүүнтэй бол маш бага учраас бага тооны квадрат бүр бага болох учраас энэ бараг тавьчихж. За эндээс юу болж байгаа гэхээр энэ хоёроор энийг үржүүлээд өгөх юм бол 4x dx байна гэсэн үг. За тэгэхээр бол энэ ерөөсөө 2x-ийн квадратын өөрчлөлт нь 4x dx байна гэсэн үг. За тэгвэл одоо энийг хэдүүлээ шууд энэ дурын тохиолдолд тэгээд энэ томьёог бодоод үзье. Энэ чинь юу болох вэ гэхээр энэ чинь нэмэгдээд хэвчээ. За тэгвэл энэ хэлбэрийг хэдүүлээ эндээс харж байгаа бодоод үзье. За тэгвэл 2 гэдэг нь энэ байна, x гэдэг нь энэ байна, m гэдэг нь 2 зэрэг. За тэгэх юм бол d2x-ийн квадратын өөрчлөлттэй байна. За тэгвэл эндээс харах юм бол 2 мөнгө бичих нь энэ а мөнгө юм байна. Хоёроо бичлээ. Үржих нь m зэрэг гэдэг чинь энэ m зэрэг нь угшаагаа бууж ирж байгаа гэсэн. Тэгэхээр бидний хувьд бол m зэрэг бол 2 гэсэн тоо учраас энэ доошоо бууж ирэхээр үржих нь 2. За тэгээд x-ээр бичлээ. m зэрэгээс хасах нь 1. Бидний хувьд m зэрэг нь 2 учраас 2-оос хасах нь 1 үржих нь dx байна гэсэн. Ингээд бодох юм бол x-ийн 2-оос хасах нь 1 зэрэг чинь бидний хувьд бол 1 зэрэг x-ийн 1 зэрэг чинь x гэж бичнэ. 2-ыг үржих 2 гэхээр энэ 4 4x dx байна гэсэн үг. За бид нар тэгэхээр ингэж бодож болох нь шууд энэ томьёогоо ашиглаад бид бодож болно. За тэгвэл дараагийн тохиолдол. За дараагийн ямар тохиолдол авах вэ гэхээр хэдүүлээ 3 юм гэдэг. 4x-ийн 3-ийн d. Тэгэхээр шууд энэ томьёогоо шууд бодож. А-г бичих, энэ 4 бичихлээ. Энэ 3 зэрэг бид томьёоноос угшаагаа бууж ирэх нь 3. Тэгээд x-ээ бичлээ. 3-аас 1-ийг хасна. Тэгэхээр 2 үржих нь dx. Тэр 4-3-ын 12 буюу энэ 4x-ийн куб зэргийн өөрчлөлт нь 12x-ийн квадрат dx байна гэсэн. За тэгэхээр энэ хүн маркер бид нэр яадаг вэ гэхээр функцийн өөрчлөлт, за үржирийн өөрчлөлт, нав төрийн өөрчлөлт, за энэ зэрэг функцийн өөрчлөлт гэх хэмжээгээр бид нар ийм харгачлаар дурын өөрчлөлтийг тооцож болдог. За энэ өөрчлөлтийг тооцохдоо бид нар энэ дельта А-гийн квадрат дэргээс дээш хэмжигдэхүүнийг бид нар юу гэж тооцож байна гэхээр маш бага хэмжигдэхүүн болно гэдэг хайчилж болж байна гэсэн үг. За тэгэхээр энэ аргачлалыг бид нар цаашаа дифференциал тест болгох болно.